Нисэх картын төслийн маань тун удахгүй ашиглалтанд орох. Б блокны маань 2 өрөө, 3 өрөө, 4 өрөө байрууд маань болчихсон тул та сонголтоо хийхэд ер нь бол бэлэн өө. За, тэгээд нисэх картын төсөл маань таны насан туршийн сэтгэл ханамж гэсэн энэхүү үндсэн уриа өгтэй Өмнөговь аймгийн яг шинэ суурьшлын бүсэд одоо яг хуучин нисэхийн маань хажуу талд ийм гоё металл фасадтай оранжин өнгөтэй 13 давхар ийм орон сууц тун удахгүй ашиглалтанд ороход хэрэглэгчдээ хүлээгээд бэлэн болсон байна. За, тэгээд миний хувьд хамгийн их таалагдж байгаа хэрэглэгч захиалагч хүний хувьд хүүхдийн маань тоглоомын тал байна. Үйлчилгээнийхээ төвийн халз дээр байрлаж байгаа нь үнэхээр нүдээ олсон сонголт. Учир нь энэ объект маань өөрөө яг дөрвөн замын гурван замын уулзвар дээр тэгээд спорт хөтөлбөрийн ордны хажуу талд учраас яг тоглох өдрийн цагаар хүүхдийн тэр нэг хараа хяналт, одоо тэгээ машин тэрэгнээс өөрсдийн аюулгүй байдлыг хангах жоохон эрсдэлтэй бодож байсан чинь маш гоё ухаалгаар хоёр давхартай анх байрныхаа сурталчилгааг хийж явахад надад хамгийн таалагдсан зүйл энэ байсан. А хоёрт нь гэхээр газар хөдлөлтийн 9 баллын хүчин чадал тэсвэртэй буюу иж бүрэн цутгамал бетон хантай гэдгээрээ бүр илүү давуу талтай. Тэгээд одоо Б блокон дээр 2 өрөө байр 2 ширхэг, 3 өрөө байр 1, 4 өрөө байр ердөө 3 үлдсэн. А тэгэхээр давуу талуудын хувьд болонгуутаа биш үү, манайхаан ийм гоё давуу талуудтай. Металл фасадтай. Металл фасадтай учраас магадгүй та энэгээр явж байхдаа хөөсөн зурагт хийсэхгүй байгаа нь байгаль орчин маш ээлтэй санагдсан. За, тэгээд дээрэс нь металл фасад нь 30 жил өнгөө алдахгүй амьсгалдаг металл фасадтай. За, тэгээд 9 баллын газар хөдлөлтөнд тэсвэртэй бөгөөд бидэс суултууртай хамгийн сүүлийн үеийн орчин цагийн бидэс суултуур танд ирнэ. Smart цоожийг орсон айл болгондоо тухайн айлынхаа нөхцөлд тааруулаад ухаалаг цоожийг нь суурилуулж өгнө. За, тэгээд хотхоны нэгдсэн үйлчилгээний бүгдийг үйлчилгээгээ бүгдийг нэг дороос авах боломжтой. Эрүүл аюулгүй орчин, нэгдсэн халуун усны системтэй Турк тоноглол бүхий вакуум цонх маань маш давуу талтай. Та магадгүй одоо цонхоор сийгэх болов, шороо орох болов санаа зовох юм байхгүй, Турк технологийн цонх вакуум цонхоор хийсэн маш олон давуу талуудтай. Тэгээд ипотекийн зээлэнд хамрагдах боломжтой. Мөн холбогдох дугааруудаар холбогдоод миний хувийн Facebook-аар холбогдож дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой шүү. Амжилт хүсье. Насан туршийн сэтгэл ханамж нисэх картанд.